Сайн байцгаана уу? Мөнгө лунаа сувагта тавтай морил. Та бүхэндээ Friendly Rivalry гэх киноныхоо үргэлжлэг ярьж өгөхөд бэлэн болсон байна. Мөнгө лунаа сувагта лайк, subscribe битгий мартаарай. Ингээд кинонд орцгоё. Энэ хүүхэд бол тайсан багаасаа жоохон сониуж юмсын доторхыг яаж бүтдэг, энэ бүтцүүд нь хэрхэн үүсдэг тухай сонирхдог, ямар санаал амьтдын доторх бүтэц, яс мах яаж бүтэх, мөн өөрөө өдрийнхөө хоолыг идэхдээ загасны махыг яснаас нь маш цэвэрхэн салах гэж оролдог тийм юм бай. Мөн гэр бүлэрээ зугаалж яваад нэг амьтанг мөргсөн чинь тэр амьтанг булаад орхин оройн нь тайсан гүйж очингуудаа нөгөө амьтныгаа гаргаж ирээд доторхойн хүртэл ухаж байгааг нь харахад манай хүн багаас эмч болох сонирхолтой нэгэн. Гэхдээ түүний хамгийн гайхалтай бүтээсэн зүйл бол түүний охин яг түүнтэй адилхан маш сониуж бүтцийг хайдаг. Тэр охин бол Жэй. Жэй Сэлгийн хоёр цагдаанараас зүхтаагаад трен дотор явж гин. Жэй тэр залуу кэмбэ гэхэд Сэлгийн захиалагч залуу бол надад хамгийн анх юм зарж исэн залуу. Би түүнд уурлах хэсгээ сайн мэдгүй байна. Гэхдээ баярлж явдаг юм аа. Чамтай уулзсан болохоор л гэж хэлнэ. Манай хоёр метроны буудлын дээр нөгөө шүүгийгээ угсан юм нь байхгүй. Гайхаад за Жэна их аваа явцсан байна л да гэд. Тэгээд за хоёлаа тэгвэл цагдаагийн газар орё гэд асуусан. Жэна агч нь байхгүй. Утасных нь байршлаар харсан яг Жэйгийн гэрийг заасан. Жэй гэртээ очиод игчийг хаасан. Игч нь өрөөндөө байхгүй. Яахлаараа байдгүй илээ гэд утас руу залгасан чинь нөгөө утас нь өрөөнд нь дуурж ийн. Утсыг хараад гайхаа зогсчихсан. Аав нь чи ирсэн үү гэд ороод ирнэ. Тэгснэ Жэй сандарсандаа уцаа нугаад тийм ээ аваа та битгий санаа зов сайхан амраарай гэд аавыгаа гаргана. Манай Жэй жоохон гайхаастай. Тэгээд эрдэнсийнхаа савыг ухаад багшийнхаа утсыг харсан чинь утас нь байхгүй. Цонхон онгоолттой. Тэгээл игчигээ аваад явжээ л гэж бодно. Маргааш нь сургууль дээр хүүхдүүдэд хор зуршлын тухай лекц уншаад байжсэн. Жэна агчийн метроны буудлын дээр байгаа бичлэг гарч ирснээр нэг мөрдөгч энэ эмэгтэй кайжэн та нар мэдхүү гин. Тэгтэл захирал орж ирснээр та нар яг одоо үүнийгээ бойл гэж тушаахад Жэй босч ирснээр тийм ээ энэ хүн бол манай агч хүүхдүүдэд эм зардаг байсан. Тэгээд алга болчихсон. Би игчигээ олмоор байна гэсэн чинь мөрдөгч нь за тэгвэл чи надад илүү их мэдээлэл хэлээд гисэн. Мэдгүй би игчийнхаа тухай хаана байгааг нь та нар олох ёстой үстэй гэд нөгөө мөрдөгч нар чинь гаргах чинь тэгснээ Сэлги бол эм зардаг хүн биш байсан л гин. Тэгээ Сэлги чи яагаад энэ бүхнийг хийж байгаа мэ гэхэд Жэй аавд баригдсанаас Жэна агч мөрдөгчд нар цагдаа нарт баригдсан хамаагүй дээр гэж хэлнэ. Манай хоёр Жэна агчийг олохын тулд Багтнаадмын үеийн сургуулийн камерыг шүүн. Тэгсэн түүн дээр нь Жэна агч Жикёнтэй нэг тишээ яваад юм ярьж байгаа харагдана. Манай хоёр Жикёнд ямар нэгэн нууж байгаа юм байгаа юм байна гэд түүнийг мөрдөж эхэлнэ. Тэгсэн сургалтаа тарж байгаа Жикён нэг автобусанд суугаад явчин. Түүнийг харсан Сэлги Жэй надад нэрээ амжуулах ажил байсан юм байна. Хоёлаа салж явахгүй бол болохгүй нэ гэд Жэйгээс сална. Тэгээд гэртээ ойтсон яг Жикёнтэй таарснаа. Чи манай гэрийн үүдэн юу хийж байгаа юм? Танай гэр чинь өөр зүгтээдэг үстэй гэсэн. Жикён чамд хамаагүй гэд тэр хоёрыг яриа зогсчод л Жэй хурж ирснэ. Чи юу нуугаад байгаа юм? Манай эгчтэй юу ярьсан тухайгаа хэл гэсэн. Жикён чи хизээ нэх игчтэй анхаарал тавьдаг байсан. Юу болоод одооноос игчтэй анхаарал хандуулаад байгаа юм? Чамд юу ямар хамаатай юм гээд л манай хоёр буудалцсан. Энэ үед нь Жэйгийн утас дуураад игчигээ олмоор байвал өөрт байгаа бүх юмнуудыг аваад ирээ гэсэн дуудлага ирнэ. Тэгээд л Жэй гэрлүүгөө очиод өөрт нь хадгалж байсан бүх юмнуудыг аваад гараад явах гэсэн. Сэлги хамт явнаа л гэж байна. Тэгсэн Жикён та хоёр ийм хувцастай клуб орох гэж байгаа мүү гэл манай гурав Жэйгийн гэрлөө ороод хувцас солиол Жикён маань амар хөөрхөн Сэлги чи нүрээ будаж байгаагүй үстэй би будаад үгүй гэл нүдийг будаж өгөөд манай хэд яг клуб руу орох гэсэн хамгаалагч нь Жикёныг оруулахгүй. Тэгсэн түүний нүдний шилийг Жэй авч өгснөө. Одоо болж гинөө гэл Сэлги Жэй Жикён гурав клуб руу орцгооно. Манай хэд нөгөөнийг зааврынхан дагуу эмэгтэй нойлын өрөөнд эмээ нугаад Сэлгийн нойлын өрөөнд ажилт хийн. Харин Жэй гадуур ажилт хийхээр тохирцгоо нь манай хэд холбоосороо холбогдоод Жикён маань баарн дээр очиж өөртөө пяв захиалсан шигэ байж гэн. Тэгсэн нэг залуу нөгөө нойлынх нь өрөөг нь хэрэгснээ гарч ирэнгүүтээ Сэлги рүү нилээн эвгүй нэгээд яваад өгнө. Манай хэд тэр залуугийн болоо гэж удаад хөөхөр болцгоно. Тэгсэн түүнийг гарсны дараа нэг эмэгтэй орж ирээд нөгөө нойлынх нь өрөөлөө нь орчин. Тэгээд Жикён түүнийг ажиглаастай тэгсэн яг нуусан эмийг аваа зогсож гэн. Сэлги Жэй хоёр тэр залууг хөөж явж байгаа санамсаргүйгээр захиалагч залуутай таарлтна.
Харин нойлын өрөөнд Чикё нөгөө эм авч исэн хүүхний дээрээс шалангтай ус асгаад нөгөө эмэгтэй нь болооч гээд ойрлсон чинь Эри маань зогсож ийн. Тэгснээ Эри гарч ирээд уйлаад намайг үнэхээр уучлаарай. Би үнэхээр мөнгөгүй алзан манай гэр дампуурчихсан. Би байр бүх юмаа хураалгаад одоо саавнд амьдарж байгаа гэсэн манай хэд итгэхгүй инээгээстэй. Тэгснээ Чикё чи юу худлаа яриад байгаа юм? Чи одоо дампуурлаа юу гэсэн хөөхий тэрэнд нь ганцхан манай сэлхийл итгэн. Чи саавнд хонжоогоо болгоомжтой хоноорой л гин. Тэгээд манай хэд овоо гайгүй эвлэрээ зогсож исэн нөгөө захиалагч залуу чи ирээд тэднэрт нэг уух юм авчирсан. Манай Чикён таниад өө чи надаа нөгөө эм өгсөн залуу иртэй гээл. Тэгсэн таад юу хийж байгааг асуусан эгчигээ хайж гинаа л гэж байна. Тэгсэн нөгөө захиалагч залуу чинь би эгчийг чинь харсан баха. Танай эгч чинь миний үнэмлэхнүүдийн нэгийг аваа явж исэн. Яаж авсан бол гэдгийг би гайхаад байна гээл. Тэгсэн сэлгийн хоёлаа уулзаатгах гэсэн захиалагч залуу энэ охин мөн мэдтэй. Нөгөө нэг хүүхдүүдэд эм зараад идэг. Түүнийг би алчихгүй гэснээр сэлгигийн царайны хувирлыг харснаа амар муухай нэгэстэй. Жигийн утсан дээр эгчийг нь оллоо гэсэн дуудлагаар нь манай хоёр эмнэлгийн морг руу яваад орсон. Эгчийнхэн царай яаж гсэн бэ гэмээр амар танигдахын аргагүй болчихсон. Түүнийг хараад Жи маань яг ухаан алдах чинь. Гэхдээ сэлгийд тэр цогц нэлээд сэжигтэй санагдана. Нөгөө нэг захиалагч залууч нь эмнэлгийн өрөөлөө орсноо Жена гэсэн өрөөлөө ороод хамаг эмийн тонгочоод нэг юм хайгаад байна. Ширээн дээр байсан салбитэгний савны доор буудлын зурагт хуудсан дотор ороожсон өөрийнх нь алдсан баахан үнэмлэхэнд ашгүй түүнийгээ олж авна. Маргааш нь сургууль дээр хүүхдүүд Жена агчийг нас орчихсон бодвол Жи алчаа хэлгүй гэсэн яриаг манай сэлгээ сонсноо та нар юу гэдэг юм бэ гэдэл Жиг өмөрөөстэй тэгсэн нөгөө санал тоолдог охин гүйж ирснээ сэлгээгийн чихэн дээр нэг юм шивнээд яваад өгнө. Чикён айсан юм уу санарсан байдалтай сургуулийн камерын хяналтын өрөө дотор нэг бичлэг устгах га зогсож байна. Нөгөө бичлэг нь Жена агч болон сэлгээгийн аав хоёрын багш нарын өрөөнд дотор заваарж байх үед нь манай Чикён санамсаргүй явж байгаад тэр хоёрыг харчихсан юм байлээ л дээ. Тэгээд түүнийхээ тэр нууцаар харсан бичлэгээ устгах га зогсож байсан Эри орж ирээд харна. Тэгснээ тэр бичлэгийн зүгээрээ устгах гээд л устгах чинь Жи эгчигээ алж байна гэж муухай хар дараад сэрнэ. Сэлгээ түүнийг ирэх гээд гэрт нь хурж ирнэ. Аавынх нь эгчт нь өгж байсан нөгөө дэлхүүрний осор мөн өөрийнх нь өөрт нь өгж байсан дэлхүүрний осрыг өгөхөд сэлгээ түүнийг хараад үнэхээр манай аав сурагч нартайгаа явуулдаг байжээ. Гэхдээ чи миний аавын утсыг авсан нь үнэн юм уу? Алийг гаргаад өг гээл гэрийнх нь хамаг эмээ нонгич. Тэгсэн Жи би түүнийг алдчихсан чи тайвшир битгий ингэлтэй гээд сэлгийг маань зөөлхөн тэврээд түүнийг тайвшруулна. Сэлхий гэртээ очиод бодож ирснөө хамт өмнө насрамжийн газар амьдардаг байсан их чинь хөлн дээрээ маш том сорвтой. Нөгөө нэг цогцсон ч гэсэн маш том сорвтой байсныг санаад нөгөө нэг эгчигээ хайж олохоор шийднэ. Тэр эгчийнхээ инстаграмыг ухаж байгаад нэг газрын хаягийг олох ба нөгөөдх нь донтолтонд авсан хүмүүсүүдэд эмчилгээ хийдэг нэлээн эвгүй газар хамт нэг өрөөнд байсан эмэгтэй нь өө тэр хайгаад байгаа эмэгтэй чинь энд байхгүй байгаа. Нэг буудалд байгаа гэсэн штэ гэд буудлын заагаад өгсөн манай сэлхий яваад очино. Чикён Эри хоёр ангийн доожоогүй охины Жена агчийг харсан сургуулийн анги дотор орж ирнэ. Тэр хоёр нилээн хайж байгаад Жена агчийг нуусан байсан 209 гэсэн дугаартай мөн түлхүүрийг олно. Сэлхий маань зааж өгсөн буудал дээр нь яваад очисон буудлынх нь эзэн ах нь энэ өрөөнд байсан охины цогцыг нэг байгууллага ирээд явсан. Нэг залуу ирээд бүгд төлбөрийн төлчихсөн гэдгийг сонсоод гарч явах гэсэн Эри Чикён хоёртой таарна. Манай гурав яг хажуудлынх нь өрөө бол 209 тоод руу орно. Энэ өрөөнд нь өмнө нь Жена агч амьдардаг байсан баг. Ороод харсан чинь яг галзуу хүний өдрийн тэмдэглэл шиг ханаараа дөрөн яэшийн бодлогонуудыг биччихсэн. Тэгээд манай гурав бүр гайхаастай өдрийнх нь тэмдэглэлийг олоод уншсан. Жена агч маань хэрхэн яаж Яэштэй орж исэн мөн өмнө нь дандаа дүүгээ үзээ яддаг байсан. Дүүгийнхаа нүдийг харахаар маш аимшигтай. Өөрийг нь цоо ширтээд байдаг юм шиг санагддаг. Яэшээ өгөхгүйд сууж явахдаа хүртэл гараа цус болчихсон байна гэж бодох жишээний. Нөгөөнийг үйл явдал болсон оройноо аавдаа очиод бүх хүннээ хэлчихсэн. Багштайгаа ямар холбоо үүсгэснээ хүртэл аав нь түүнээс нь болоод тэр бичлэгийг аваад багшийн сүрдүүлэх ба Яэш авах багш нарын комисс руу ороод миний охинд хамгийн хэцүү бодлогоны хариуг авчирч өгөө. Харин би оронд нь таны алга болсон охиныг олж өгье гэсэн Жигийн аавын тохиролцоо байсан байгаа юм. Яалчгүй шагалтанд орсон сэлгээгийн аав нь шалгалтын комист ороод нөгөө нэг бодлогоных нь хариуг нь бичиж авангуудаа өөрөө капсулын дотор хийж залгаад би энэ муудад эмнэлэгт хүргэгдэн үедээ маш хурдан Жигийн аавын эмнэлэгт хүргэгдсэн байна. Энэхүү хагалгааг Жигийн аав нь өөрөө гардан хийсэн байх ба ар гэрийн ямар ч зөвшөөрлөлтэй гарын үсэг аваагүй. Тийм учраас л одоо хүртэл сэлгээгийн гэр бүл гомдолтой гэж явдаг. Энэхүү хаалгаанд нь Жена агч хүртэл өөрөө хамт оролцсон гэдэг нь харагдана.
Үзэгдэл солигдож Жэна агчийн оршуулах ёслол болох ба хүн болгон ирчихсэн. Түүнд нь Жэй жоохон сэтгэл санаа тавгүй гарч яваад цогц хадгалах хүрөөнд эгчийнхээ цогцыг хараа зогсож байна. Гэтэл Сэлгий орж ирснэ. Энэ бол чиний эгч биш, би чиний эгч биш гэдгийг чинь баталж чадна. Чи надад тусал, тиймээс би аавыг чи өрөөлөө орох хэрэгтэй байна гэж хэлнэ. Харин үүнд нь Жэй туслаад Сэлгийд эмнэлгийн цэвэрлэгчийн хувц өмсүүлэн мөн үнэмлэх өгөөд өөрөө харин хяналтын камерын өрөөнд хянахаар болно. Сэлгий маань Жэйгийн аавын өрөөлөөр орж ирээд ухаж байгаад нэг удирлага олсон түн дээр нь дарсан шууд октоодын хичээл хийдэг өрөөг цогоороо харах боломжтой. Тийм цонх гараад ирнэ. Тэгээд Сэлгий маань дахиад өрөөнүүдийг ухаж байсан баахан олон пянзны цоглоолгонууд тэр хэдийг бүгднгийн он сараар дугаарлцсан. Сэлгий маань бодож байгаад аавынхаа хагалгаанд орсон өдрийг бодоод яг тэр пянзыг гаргаад ирсэн аавынхын цээжний зураг. Нөгөө пянзаа тоглоулаад үзсэн нэг дуу явааснаа манай Сэлгий шокнд ороод юу илээ гэд гайхна. Тухайн үед л Сэлгийгийн аавд нь мэс цацал хийж байгаа үедээ сонсож байсан дуу юм шиг байгаа юм. Сэлгий маань үүнийг хараад мөн сонсоод маш их драмад орж үнгээр их уурлана. Энэ үед Жэна агчийг эмнэлгийнхэн боожих ба нөгөө хэд маань хөдөөлүүлэхгээ зогсож байна. Энэ бүхнийг харсан Сэлгий маань яаж зүгээр суух вэ? Гартаа маш үзүүртэй юм байрангууд яг Жэнагийн аавын ар нуруунаас нь зоох гэж байсан. Ашгүй Сэлгийгийн хойд ээж нь гарч ирээд түүнийг зогсооно. Энэ байдлыг бүгднгийн Жэй харсан хэрнээ Сэлгийгийн унгаас нь нөгөө шоох зүйлийг маш хурдан нууж аваад манай хэд Жэна агчийг хөдөөлүүлэхээр алхацгаана. Сэлгийгийн хойд ээж Жикёны ээж мөн ээрээ тав хамт хоол идчих ба Сэлгий маань өөрийн харсан бүх зүйлээ өмгөөлөгчдөө хэлэхэд өмгөөлөгч энэ бүхэн нотлох байранд болж чадахгүй гэдгийг хэлнэ. Харин Сэлгийгийн хойд ээж нь ямар нэгэн гэрч байгаа баха надад дандаа юм анхааруулах, над руу загтал илгээдэг гэдгийг хэлэхэд энэ бүхнийг Жикён явуулсан гэдэг нь тодорхой. Жикён яг өөрийгөө хэлэх гэж байсан түүнийг Жикёны ээж зогсооно. Ингээд энэ дөрөв маань ярьж сууж хахад түүнийг нууцаар ээрээ дууг нь хураагаад сууж гин. Гэртээ ирээд Жикёны ээж Жикёныг загнах ба чи битгий мөрдөгч болоод тоглоод зүгээр л хичээлээ хий гэхэд Жикё маань та миний дотор юу болж байгааг мэдгүй. Би энэ бүх эргүүдийн гэрчин байна. Та өмгөөлөгч хүн мэжэж яагаад охиныхоо дотор юу болоод байгааг мэдгүй байгаа юм гэхэд ээж нь энэ бүхэн чиний ирээдүйд халтай. Тийм болохоор чи зүгээр л хичээлээ хий гэхэд Жикё маань маш ихээр бухимдана. Ээрээ маань нөгөө нэг клубтээ ажиллаж явах ба нөгөө хэдээс нууцаар хураасан дуу хураагаараа захиалагч залууд өгнө. Тэгсэн захиалагч залуу нэг муу 10 жилийн охин сүрдүүлснээс танхаа би сүрдүүлсэн хамаагүй дээр үздэ. Наадга надад өгчгөө гэдэл манай хоёр нэлээ мөнгөгүй болчихсон л болтой. Бодвол Жэйгийн аавыг сүрдүүлээд л мөнгө авах гээд байгаа юм шиг байгаа юм. Нууцаар нөгөө захиалагч чинь Жэйгийн аавтай уулзах ба нөгөө нэг хураасан дуу хураагаараа өгнө. Энэ хоёрыг ингээд яриа зогсчил холоос хин нэгэн ажиглаж явах ба нөгөө хүн нь Сэлгий. Сэлгий маань нууцаар хараа зогсчихсон хин нэгэн Сэлгийгийн амыг тагилснаар манай кино маань дуусж байгаа юм. Та бүхэнд маань кино маань таалагдж байгаа бол лайк, subscribe дараарай. Жоохон киногоо удааж байгаа бол уучлаарай. Луунад нь хувийн асуудал гарсан болохоор та бүхнийг ойлгоно гэж найдаж байна. Ингээд түгээж чадах хараа түгээцгээе. Баярлалаа. Баяртай.